LiveGood-ийн бодит нөлөөг харцгаая. Та сүлжээний маркетингийн дараагийн том тесрэлтэд бэлэн үү? Анхаарлаа хандуулаарай. Таны одоо сонсох гэж байгаа зүйл тоглоомын дүрмийг өөрчлөх болно. Сүлжээний маркетингийн салбар эрчтэй өсөж байна. Дэлхийн зах зээл дээрх борлуулалт 180 тэрбум доллар. Нийт дистрибьюторын тоо 116 сая. Гэхдээ та үүнийг заавал анхаарах хэрэгтэй. LiveGood бол жирийн нэг компани биш. Бид салбартаа захир хагалж байна. Бид Amazon-оос хурдан хугацаанд буюу ердөө 13 сарын дотор 1 сая 700 мянган гишүүнтэй болж шинэ рекорд тогтоогоод байна. Тэгээд юу гэж энэ бол зөвхөн эхлэл. Америкийн нэгдсэн улсын хөдөө аж ахуйн яамнаас олгодог чанарын хамгийн өндөр баталгаажуулалтыг авсан органик бүтээгдэхүүнийг хамгийн боломжийн үнээр авч байна гээд төсөөл дөө. Хүмүүс улам бүр эрүүлжиж, мөнгөө хэмнэж, урд өмнө байгаагүйгээр зэрэглэлээ ахиулж байна. Өнгөрсөн 7 хоногт гэхэд 4000 гаруй хүн цол ахилаа. Энэ салбарт өмнө нь ийм зүйл тохиолдож байсангүй. Одоо бид хүчирхэг бүтээгдэхүүний борлуулалтын загвар, зар сурталчилгаа, имэйл, сурталчилгааны хуудас, хамтын ажиллагаа зэргээр дамжуулан сошиал медиа сувгуудыг эзэгнэх гэж байна. Энэ өсөлтийн дараагийн давалгааны үр дүнд ирэх хэдэн жилд шинээр 20-30 сая гишүүн элсэх төлөвтэй байна. Энэ бүх өсөлт пуужиндахаас өмнө амжиж элсэх боломж танд байна. Та одоогийн компанидаа өндөр цалинтай ажиллаж байгаа эсвэл дөнгөж эхэлж байгаа эсэх тань чухал биш. LiveGood бол таныг том зүйлд хүргэх алтан тасалбар юм. Та анхаарлаа сарниулах шаардлагагүй. Зүгээр л элсэлтээ баталгаажуулаад энэ талаараа бусадтайгаа хуваалцаарай. Таны мэддэг хүн бүр LiveGood-ийн тухай сонсох болно. Тэд танаас ч сонсож магадгүй юм. Манай органик кофе, супер ногоо, CBD тос гэх мэт бүтээгдэхүүнүүдийг харцгаая. Эдгээр нь өөр хаа ч байхгүй боломжийн үнэтэй өндөр чанартай органик нэмэлт бүтээгдэхүүнүүд юм. Органик кофений үнэ 1795 доллар, супер ногооны хувьд 18 доллар, CBD тос 1495 долларын үнэтэй бөгөөд бид танд 90 хоногийн сэтгэл ханамжийн баталгаа өгнө. Манай витамин D3, К2, магнийн комплекс мультивитаминуудтай танилцацгаая. Бидний ихэнх нь өдөр тутмын хүнснээсээ витамин болон эрдсээ хангалттай авч чаддаггүй. Бидэнд эдгээр бодисууд өдөр тутам хэрэгтэй байдаг. Өндөр чанар боломжийн үнээрээ бид бусад борлуулалтын компаниудаас ялгардаг. Тэгвэл хамгийн муугаар бодоход ямар байна гэж та маш их мөнгө хэмнэн эрүүлжинэ. Зах зээлд байгаа хамгийн сайн бүтээгдэхүүнийг хэрэглэж үзнэ. Харин сайнаар бодоход та мөнгөө хэмнэж өмнө нь байгаагүйгээрээ галбирчихын зэрэгцээ нэмэлт орлоготой болно. LiveGood-ийг сонголоо гээд хэн ч юу ч алдахгүй. Энэ боломжийг битгий алдаарай. Энэ бичлэгийг чамтай хуваалцсан хүнтэйгээ эргээд холбогд. Өөрийнхөө байрыг эзэл, бүтээгдэхүүнээ турш, тэгээд юу болохыг хараарай. Өнөөдөр LiveGood-тэй нэгдээд LiveGood-ийн амжилттай хөл нийлүүлээрэй.